Замын цагдаагийн газраас бүс нэгдсэн арга хэмжээг явуулдаг. Нэг сарын хугацаанд хэрэгжих явцад нь замын хөдөлгөөнд оролцогчд анхаардаг, харин сарын дараа бүс хэрэглээд хөвсөн жолооч цөөхөн байдаг. За тэгвэл цагаан зураас гэдэг нэгдсэн арга хэмжээг хийх цаг нь болжээ. Гэрлэн дохио асахыг энэ хүлээн гарцаар гарах гэсэн явган зорчигчд саад учруулсан тохиолдолд хариуцлага хүлээх учиртай. Тухайн жолооч уулзуур нэвтрэх үедээ тухайн уулзуураар одоо явж байгаа явган зорчигч тав хилүүлээгүй ийм тохиолдол бол бас хөлбөмбөсний доо хэмжээний 10% тэгээ тэнц төргөөр буюу 19200 төргөөр торгож хариуцлага тооцохоор хуулинд зааж өгсөн бид. Ер нь жолооч нарын хувьд энэ төрлийн зөрчил дутагдал одоо гарах нь бол тухайн одоо замаар зам хөлн гарч байгаа явган зорчигчийн хөдөлгөөнд бол маш их нөлөөтэй. Уг нь бол 19200 төгрөгөөр торгоно гэд 2 сарын өмнө батлагдсан хуулинд заачсан байх юм. За харин зарим нэг жолооч явган хүний гарцсан дээр зогсчоод дүрм журмаа зөрчөөгүй гэд хэлээд суна. Жолооч нар явган хүний гарцсан дээр зогссоор л байна. Харин тэглээ. Тих миний бүр олчлоо. Мэднэ мэднэ. Ааха. Жаан. Аа тэгсэн ха. Юу нэг их засан зүг буруу. Дүнээ юм хийж байгаа юм. Юу бүгдээр л тэгээ зөксөн юм штэ. Сая энэ хажуулын машин ч гэсэн тэгсэн юм штэ. За би явла. Зөксөн мэдэж байна уу? Явганы хэснээр зөксөн юм шүү дээ. Гэрлэн дохоогоор зорчиход анхааруулах гэрлэн дохоо буюу шар гэрэл асдаг. Түүнийг үл анзааран улаан гэрлээр амжин гарах гэж яаран давхин хүний амьнасанд хүрэх эрсдлийг дагуулна. Энэ метр явган хүний гарцсан дээр огцом зогсох нь зорчиж байгаа зорчигчдийн аюулгүй байдлыг эрсдэл учруулж байгааг хэлхэн зүйтэй маа.